Арим дөрмөнтөштэй Монголын медиа агентлагийн бэлтгэл үүрэгдэг цагаард мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд хөтөлбөрийн товч агуулгатай танилцсан уу. Сэлэнг мөрөнд осолдсон их хүн хоёрыг эрен хаах ажиллагаа өнөөдрийг хүртэл үргэлжилж байна. Европт иргэдийн худалдаа авалт буурснаар Японы эдийн засаг унсалтанд орж эхэллээ. Чингисийн хангал эрхт их цагаан сүлдийг заллаа. Энэ жил нөөцийн махыг орон нутгаас бус хүнсний цахаас бэлтэх үү? Энэ асуултанд өнөөдрийн цагийн үр хөтөлбөр хариулт өгнө. Хүний 8-аас дурдсан иргэдийн 20% нь мэдээллийн хэрэгслэр явсан зарлалаар анх тухайн байгууллагад хандаж байсан гэсэн судалгааны дүн гарчээ. Эх орныхоо бүрийн эрхт иргэнэнд босно илэрхийлж 850 хүүхдийн андгаа өргөх ёслол боллоо. Нийслэлийн захын гэр хорооллын 58 дугаар сургуулийн багчуул өнөөдөр өөрийн гэсэн автобустай боллоо. Монгол бахархлын өдрийг энэ жил анхудаа 11-р сарын 14-нд тэмдэглэж, энэ өдөр бүх нийтээрээ амарна. Шинэ 7 өдрийн ажлын эхний өдрийн цагийн үрд мэдээллийн хөтөлбөр манай улс сэргээгд хэрчим хүч ашиглан гэр цахилгаантай болж байгаа тухай таата мэдээлэлээр эхэлж байна. Хэрвээ салхины ур цагт 4 метр секунд байвал тэнд салхины цахилгаан станц ажиллах боломжтой гэдгийн туршилтаар батлагдсан байдаг. Тэгвэл манай улсын их их талнуудаг өдөр бүр дунджаар 8 метр секунд салхитай байдаг байна. Энэ нь олон улсын зэрэглэлээр 1-2 дугаар зэрэглэлийн салхины цахилгаан станц байгуулах боломжтой гэсэн үг. Тиймээс өнөөдрөөс эхлэн салхины хүчийг ашиглан төвийн бүсийг эрчим хүчээр хангах боломжтой боллоо. Энэ 12 сард Төв аймгийн Сэрэглэн сумын салхит дууланд 50 мегаваттын хүчин чадалтай салхин цахилгаан станц хэрэгжүүлэн ашиглалтанд орно. За энэ цахилгаан станц ашиглалтанд орсноор манай улсын 10 гаруй аймагсуу эрчим хүчээр хангагдана. Төв аймгийн салхит дууланд яг ийм 31 салхин сенс усаж 50 мегаваттын цахилгаан гаргана. Энэ 100 мянган айлыг эрчим хүчээр хангах хүчин чадал эхний ээлжинд ирэх сараас 16 салхин сенс 50 мянган өрхийн цахилгаан гаргаж төвийн эрчим хүчинд нийлүүлнэ. Newcom Group, Clean Energy компани барьж байгаа салхин цахилгаан станц нь төвийн эрчим хүчинд цахилгаан нэмэрлэх Монголын анхны сэргээгдэх эрчим хүчний станц юм а. Технологийн хувьд бол одоо Америкийн нэгэн улсын General Electric компани одоо салхин ус хөрс турбинуудыг одоо бид ашиглаж байна. Нэгийнх нь хүчин чадал 1.6 мегаватт хүчин чадалтай нийт 31 одоо салхины турбиныг энэ суурилуулна. Тэгээд энэ бол сүүлийн орчин үеийн технологи байж байгаа. Ялангуяа 1.6 мегаваттын турбин маань бол GE-ийн одоо сүүлд гаргасан их газрын салхин паркт тохиромжтой юм салхины ус хөрс байж байгаа. Олон улсад дундаж хэмжээнд ордог энэ салхин сенс 6.2 тонн жинтэй хоногт 2000 айлыг цахилгаанаар хангах хүчин чадалтай салхин сенсний өндөр нь 30 давхар байшинтай дүүнэ. Тусаа кранаар угсардаг сенсний суурийг газрын гүнд суурилуулахад 9 давхар байшингийн суур цутгах хэмжээний цемент ордог юм байна. 175 тэрбум төгрөөр босож байгаа салхин цахилгаан станцад Newcom Group, Америкийн нэгдсэн улсын General Electric компани, Европын сэргийн босголт болон Нидерландын хөгжлийн банк хөрөнгө оруулсан байна. Энэ Монголын эрчим хүчний салбарт хувийн өвшил дангаараа хөрөнгө оруулж цахилгаан үйлдвэрлэж борлуулах анхны тохиолдол юм а. Салхитын цахилгаан станц маань жишээлбэл эрчим хүч сэргээх эрчим хүчний хуулийн дагуу цахилгаан олвол хэрэгжтэй бол түгэн. Тэгэхээр 12 оны 12 сард бол бид нэр 25 мегаваттыг бол ашиглалтанд оруулад өнөөдрийн яг энэ үлгийн эд ачааллын үед бол одоо энэ системд бол илүүлнэ гэсэн тийм зорилго тавьад ижилж. Салхинаас гарах станцыг төвийн эрчим хүчтэй ижил үнээр нийлүүлэх татасыг Монголын мянганы сорилтын сан шийдэж энтгийн дэд станцыг төвийн шүлжээнд холбох налайхан цахилгаан станцыг хүчин чадлыг нэмэгдүүлсэн байна. Одоогийн байдлаар Монгол улс нар салхиар нийт цахилгааны 5% л гаргаж авч байгаа. Хоошид энэ тоо нэмэгдэх юм а. Манай салбарын зугаас бол нийт 2020 он гэхэд 20% бол сэргээх эрчим хүчээр цахилгаан эрчим хүчээр хангах юм зорилтыг тавьж байгаа. Энэ ажлын хүрээнд усан цахилгаан станцын төслүүд хийгдэж байна. Техник эдийн засгийн үндэслэлүүд Дэлхийн банктай хамтраад говийн орнуудад нарны энерги ашиглах цахилгаан станцын төвшөрд авсан компаниуд байна. Энэ ажлын хүрээнд өдөр бас дэмжлэг өгч байгаа. Ялангуяа засгийн газрын зүгээс 2013 оноос сэргээх эрчим хүчний чиглэлд оржиж байгаа хөрөнгө оруулалт гайлын татвар, нэмэ өртгийн татвараас бол чөлөөлөхөр ийм шийдвэр гаргахаар улсын өргөн барьсан байгаа. Салхитын цахилгаан станц хүчин чадлаараа дулааны 1-3 дугаар цахилгаан станцын дараа 3-т орно. Станц 9-6 сард бүрэн ашиглалтанд орно. Ингэснээр бид жил бүр 190 мянган тонн нүүрс,
1.6 сая тонн ус хэмнэн мөн жил бүр 20,000 га мод тарьсантай дүүцүүс хэмжээний үр ашгийг байгаль орчинд үзүүлнэ гэсэн тооцоо гарчээ. Одоо үзүүлэх мэдээ мөн сэргээгт хэрчим хүчтэй холбоотой. Дэлхийн дулаараас уур амьсгалын өнгөрчлөлтийн эсрэг зогсох гол арга зам нь байгаль дэлхийн эрчим хүчний үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэж дэлхийн нийтлэрээ санал нэгтсэн. Монгол улсын ерөнхийлөгч үүнийг дэмжиж байгаа. Үүнийхээ хүрээнд Монгол орны сэргээгт эрчим хүчний нөөцийг хэрхэн зөв зохистой ашиглаж, хууль эрх зүйн таат орчныг бүрдүүлэх боломжийн талаарх томоохон төслийг олон улсын түвшинд хэлэлцэх боломжийг бүрдүүллээ. Монголчууд нар салхины эрчим хүчийг эртнээс хэрэглэж ирсэн. Харин техник технологи хөгжихийн хэрээр сэргээгт эрчим хүчний хэрэглээ дэлхийн дунджтай харьцуулахад хамаагүй байгаагаа бол нэг хүнд ногдох нүүрс хүчлийн хий ялгарл нь мөн л дэлхийн дундж хэмжээнээс 2 дахин их гарсан тоо байна. Иймээс сэргээгт эрчим хүчний нөөц хангалттай байгаа манай улсын хувьд бусад улс орнуудын туршлагыг шинэлгээр нэвтрүүлэх шаардлага зүй ёсоор тулгараад байгааг Монгол улсын төрийн тэргүүн онцоллоо. Зүгээр Монгол улсын хувьд нэг ер нь сэргээгт эрчим хүчийг бас зөвхөн одоо сонирхож байгаа орноо гэвэл тийм биш. Ер нь бид нар бол ашиглаж байгаа орн гэж бас хэлж болохоор байна. Бүр 10 жилийн өмнөөс бараг 20 жилийн өмнөөс энэ шилжилт хийсний дараагаар малчин айлуудыг одоо яаж эрчим хүчээр хангах вэ гэдэг асуудал манай засгийн газрын өмнө гарч ирсэн. Монголд бол одоо хөдөөгөр яваад үзэх юм бол ерөөсөө Монголын малчин айлууд 150 мянган малчин, тэр 200 мянган малчин айл бараг бүгдээрээ сэргээгт хэрчим хүчийг хэрэглэдэг. Энэ сэргээгт хэрчим хүчний чиглэлд явж байгаа дэлхийн нийтэд явж байгаа энэ үйл ажиллагаанаас Монгол улс хоцрохыг хүсэхгүй байна. Энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцогч байхыг хүсэж байна. Монголын говьцул том чадлын нарны болон цахилгаан салхины станц ирж, үүнээс үйлдвэрлэсэн цахилгааныг орчин үеийн технологи бүхий өндөр хүчлийн шугамар дамжуулан бүгд найрамдах Хятад ард улс, Солонгос болон Япон улсын зах зээл хүргэх боломжийн талаар өнөөдөр зүүн хойдойдын сэргээгт эрчим хүчний хамтын ажиллагаа сэдэвт олон улсын хурлын үеэр хэлэлцлээ. Мөн зүүн хойдойд эрчим хүчний хангамжийг урт хугацаанд тогтвортой байлгах боломжууд, ирээдүйд энэ бүсэд голлох эрчим хүчний их үүсвэр, удаан хугацаанд оршин тогтнох сэргээгт эрчим хүчний технологийн талаар ярьсан. Энэ их нөөцийг ашиглахад бол энэ том чадлын одоо салхины нарны паркуудыг барья. А ингээд өндөр хүчлийн цахилгаан дамжуулах шугамар зүүн хойдоосын орнууд одоо хэрэглээхт орнууд экспортлие гэсэн ийм одоо боломжийг бид нар төсөөлж байгаа. Одоо бид говийн одоо тийм том чадлын нарны станц өрөө том одоо салхин парк өгөөд ирчимч экспорт нэг тоол юм шиг санагдаад хөрөнгө оруулалт ихтэй. А магадгүй 10 жилийн дээр бодтой бийл болсон хин ч үгүйсэхгүй шүү дээ. Яг бол энэ боломж нөхцөл нь байна. Технологи хямдарч байна. Дээрээс нь одоо дэлхийн хөгжлийн чиг хандлага бол сэргээт ирчим хүчийг нөхөн сэргээт ирчим хүчийг бол одоо сөвжүүлье гэсэн бодлого нь одоо байж байгаа учраас энэ бол бод бийл болох тийм бүрэн боломжтой гэж хэлмээр байна. Монгол улсын ирээдүйн чиг хандлагыг ногоон хөгжилд хандуулах зорилготой энэхүү олон улсын бахуралд холбогдох Яам болон Япон, Оросын албаны улс, бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамд, Азийн хөгжлийн банк, олон улсын сэргээгт эрчим хүчний агентлаг, Хаас Зайлийн сан зэрэг олон улсын байгууллага эрчим хүчний гадаад дотоод хөрөнгө оруулалттай компанийн төлөөлөл оролцож санал солилцлоо. Анхаарлаа хандуулж байгаадаа дараагийн мэдээ танилцуулъя. Сэлэнг аймгийн зүүн бүрэн сумын 8 иргэн сэлэнг мөрөн гаталж яваад мөсөн цөмөрсний улмаас осолдсон хэрэг энэ сарын 4-ний өдөр гарсан. Мөс цөмөрсний улмаас голын усан дунсан 6 хүн азар 9 минут гарч чадсан ч нялх хүүхдээ тэрэн гол гаталж байсан бүсгүй хүүгийнх нь хамт одоо олтолж чадаагүй байна. Эхүү хоёрыг эрин хаах ажиллагаа өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байна. Сэлэнг аймгийн зүүн бүрэн сумын эдгээр ирэхэд 11-р сарын 4-ний өглөө саасан сүүг аймгийн төвд орлуулхаар сэлэнг мөрөн гаталсан байна. Өглөө голын өмс хөлдөөсөн тул орооч хэсэг ирсэн замаараа гэрээтэ буцах гэж яваад ийхүү осолджээ. Хорондоо их ойрхон зайтай явж байтал гинт голын өмс цөмөрч усан тунсан хідэн бие биеэ татах байдлаар 6 том хүн голоос амьд мэнд гарч чадсан байна. Харин 27 настай эс хэмээх бүсгүй 8 сартай хүүхдээ тэрвэрч арайхийн мөсний төрлөгдөөр тогтон хамт явж ирсэн нөхрийг ядад нэгэн ч гэсэн эндээс амьд гараарай. Чимэн завл амьд гарч хоёр хүүхдтэй хань бараа болох ёстой шүү хэмээн гашгирсаар голын усгал цохигдсон уруудын явсан тухай хамт тусалсан хүмүүс нь дурсан ярьж идэг. За энэ хэрэг явдал гарснаас хойш
өнөөдрийг хүртэл ихүү хоёрыг олоогүй гэр бүл ойр дотных нь амьд мэнд байгаасаа гэсэн гордлогоор өдөр хоногийг өнгөрөөчнө. Ээжгүй хоёрыг ирээ хайх ажиллагаанд онцгой байдлын нийцтэй 50 гаруй албан агчид оролцож Орсын албаны улсад мөн 90 хайх ажиллагаа явагдчихна. Бидний төгсөн мэдээлэлээр зүүн бүрэн сумаас гүүрээр гарч Сэлэнг аймгийн төв ороход 80 гаруй км явдаг тул нутгийн иргэд өвөлд гол хүлддэг тул ихэнхдээ ийхүү зам төтлөн явдаг байжээ. Оройн төргийн үзэгчтэй сая та бүхэн Сэлэнг аймгийн зүүн бүрэн сумд орсон ослын талаарх мэдээ сурвалжлагыг үзлээ. Яг тэгэхээр энэ сэдвэр бид нар үргэлжлүүл ярилцахаар онцгой хэдийн ерөнхий газрын За гамшигтай тэмцэх газрын дарга цогтой тартай ярилцчихна. Танд орон мэнд төргийн осол 11 сарын 4-нд гарсан гэж байгаа. Тэрнээс хойш одоо баг үндсэндээ 8 хоночлоо. Осолд орсон их хүүхэд хоёр амьд авах магадлал одоо хэр байгаа вэ? Их хүү хоёр одоо бүсэн дээр урсаад явсан гэсэн дуудлагын дагуу ерөнхий хаврах ажиллагааг одоо зохион байгуулж ажиллаж байгаа. Одоо энэ одоо амьд байх магадлал нь их муу байгаа. Тэгээ 8 хоног гэдэг бол бас их хугацаатай ялангуяа одоо Эхнэр хүүхдээ алдсан тэр ар гэрийнхэнд бол маш хүнд байгаа. Тэгэхээр яг энэ 8 хоногийн хугацаанд 90 хайх ажиллагааг яаж зохион байгуулсан бэ? Одоо яг ямар шатанда явж байгаа вэ? Донцгой байдлын ерөнхий газрын даргын шийдвэрээр одоо аврах цусгаан ангийн 90 хайх аврах бүлгийг хошуурч дандын сөрөнгөөр ахлуулан одоо дөрөвт өдрөөс эхлээд одоо Сэлэн аймагт ажиллаулж байгаа. Одоо энэ бүрэлдэхүүн маань одоо манай Монголын хамгийн одоо шилдэг аврагч цусчд энэ ч одоо төрөлдөн ажиллаж байна. Одоо сүүл үеийн багц тоног төрөмж хэрэгслүүдээ аваад очсон байгаа. За энэ бүрэлдэхүүн маань одоо эхний 2 өдөр бол одоо Сэлэнгийн одоо яг тэр усан тосолцсон хэсгийн орчимд одоо филэс одоо 22 км зайтай. А тухайлбал одоо Оросын холбооны хил хүртэлхэн зайнд бол ерэн хайх ажиллагааг зохион байгуулж явуулж байсан. За тэгээд одоо бас санал хүсэлтийн дагуу бол ер нь Оросын холбооны улс руу одоо усан хилээр дамжаад Сэлэн бүрэнлөө усцсан байж болжгүй гэсэн юм дүгнэлтийг хийгээд одоо хил хамгаалах хэрэгхий газар одоо албан тоо төргүүлж мөн одоо улаан үеийн консултай холбогдож хилээр нэвтэрч Оросын холбооны улсад ерэн хайх ажиллагааг зохион байгуулах ийм шийдвэр гарч энэний дагуу тодорхой зөвшөөрлүүдийг авч одоо энэ хагас сайдраас эхлээд одоо ерэн хайх ажиллагааг Оросын холбооны улсад аврах 2 бүлэг гарч 2 машинтай одоо манай аврах цэгийн засгаар 1 бүлэгтэй Сэлэнгийн 1 бүлэг хамтраад ерэн хайх ажиллагааг зохион байгуулж явуулж байна. Оросын талаас яг өнөөдрийн байдлаар манай талд ямар нэгэн байдлаар хариу мэдгдсэн зүйл байгаа юу? Манай талд бол одоо хүн алдлаа гэдэг юм уу, цогц алдлаа гэдэг юм асуудал бол яригдаагүй байна. За яг ингээ газар тээгүүр санал тэгээ явахаар 90 хайх аврах ажиллагаа бол өнөөдөр хүртэл амжилтгүй болсон байна л да. Онцоор одоо дээрэсн санал тэгээ яг тэр одоо юу гэдгийг шаардлагатай гэсэн цэгүүд дээр нь агаараас хяналт хийх боломжтой. За харагдах болгоныг бид нар гэрэлтээ өдрийн цагаар бол одоо бүгдийг нэгжээд харчихсан байна. Одоо бол дээрээс харсан ч адилхан одоо бид нар завар яваад ингээ харж байгаа адилхан хэрэгдчихэв. Тэнд бол онцгийн шаардлага байхгүй гэж Тэр энэ осол басан цаг хугацаа маань өөрөө яг 18 цаг гэдэг харанхуй бүрэнхэ болох хугацаа гэж хэлтэ. Тэгээд өнөөдөр бас хэвлүүдээр гарч байгаа за мөн Facebook, Twitter-ээр ч гэсэн онцгой байдлын албан агчид бас л чадвар дутлаа. Уул нь бол аврах боломж байсан гэдэг асуудал хэрэгдчихэнийл та. Тэгэхээр яг үнэхээр одоо тэр газар дээр ажилласан бие бүрэлдэхүүний хувьд тэр усанд ажиллах техник хэрэгслийн хувьд хэр сайн хангалттай байсан бэ? Техникийн ээлжинд бол бид нар 2-2 цагтай, зарим нь 3-4 цагтай ч байгаа. Ер нь аврах хантаа, бусад одоо аврах хэрэгслүүдийг бол ээж өрөн хангаж өгсөн байдаг. Энэ чиглэлээрээ бол манай аврах салбарууд бол үүргээ биелүүлэх бүрэн боломжтой. Аврагч нар ч гэсэн одоо усны дадлах сургуулийг байн хийж байгаа учраас энэ чиглэлээрээ дадлах сургууль хийж мэрэгчсэн байдаг. Гэхдээ одоо 2-3 жилийн өмнө өгчсөн зарим баг хэрэгслүүд бол аврах ажиллагаанд хэрэглэгдээд, хуучлах, хэлэгдэх, эвдэрх ийм тохиолдлууд гарахыг бол үгүйсэхгүй. Тэгэхээр яг энэ харанхуй нөхцөлт ажиллах хэрэгтүүлэг хэрэгх байдаг юм болоо. А тийм зүгээр галантрах ангиас очисон учраас зарим одоо аврагч нар маань тэнд гал сүнэгч нар байж байгаа учраас тэр шүний ажиллагаанд орох боломжгүй. Тийм байсан учраас зарим аврагч нарыг орохгүй байна гэдэг асуудал яригдсан байна лээ. А яг одоо цэвэр усчин аврагч нар болох тэр завин дээр одоо тэр уруудад явсан хэсэг рүү одоо ингээд хоёр завин дээр суугаад аврах ажиллагаа хийгээд явчихсан. Ерэн хайх ажиллагаа хийгээд явчихсан учраас за заах иргэдээр нь бол гал сүнэгчнэр байжсэн байх учраас бас нэг юм яригдсан ирээнүүд гарч ирсэн байж болох юм.
нэг талдаа энэ бас иргэдийн хариуцлагагүй ажиллагаа байгаа юм л да. 11 сарын 4 гэдэг бол бас өөрөө мөс, голын мөс бүрэн одоо хөлдөж гүцээгүй тийм цаг хугацаа байсан. Тэгэхээр ийм асуудал цаашдаа гарахгүй тулд та иргэдэд хандаж ямар сэрэмжлүүлэг хэлэх вэ? Өчигдөр ихтэл одоо Хөсгөл аймгийн Төмөр сумын хагийн нуурт бас л одоо цогт машинтай хүмүүс голын нуурын дээр явж байгаа цөмрөөд иргэд бол одоо аврагдаад өөрсдөө аваад гарцсан машин үлдсэн байж байгаа. Энэ дээр одоо сэлэнгийн онцгой байдлын хэлцээхэн аврах ажиллагаа зөвхөн боловч татах ажлыг хийж байна. Гэх мэтэр одоо иймэрхүү зүйлүүд одоо гараад байгаа учраас иргэд мэн өнөөдөр өөрсдийнхөө онцгой байдлын албан мөн одоо улсын онцгой комиссаас анхааруулж хэлж байгаа энэ сэрэмжлүүлэг анхааруулгыг онцгой анхаарч мэдэрч хэдийгээр одоо хол тойрч одоо бензин тас цаг хугацаа үрж дараагийнхан сум айл хүнд рүү очдог байлаа ч гэсэн тэр нь одоо товчлож зам гаргаж одоо хурдан дөргийн очихын тулд ингэж аюулгүй байдлаа умартаад сэрэмжлүүлэг алдаад ингэж явж байгаа нь одоо харамсалтай байна гэдгийг анхааруулж хэлмээр байна. Тэгэхээр манай цагийн үрд мэдээллийн хөтөлбөрт яг осол болсон Сэлэн аймгийн зүүн бүрэн сум томилтоор ажиллаад ирсэн онцгой айлын ерөнхий газрын гамшигтай тэмцэх газрын дарга цогтойтоор оролцлоо. Та бүхэн саяарлсан сэдвтэй холбоотойд нэгэн тоо баримтыг танилцуулъя. 2011 онд гол мөрөнд унаа тэрхтгээ явж байгаад осолсон тохиолдол нийтдээ 6 удаа гарч байсан байна. Үүний улмаас 4 хүн амьнасаа алдаж, харин онцгой айлын албан агчид 18 хүний амьнасыг аварч чаджээ. Дараагийн мэдээ мөн хүний амнаас эрүүл мэндийн холбоотой. Хүн алдаалах гэмт хэрэгт өртөж байгаа иргэдийн 20 орчим хувь нь хэвлэл мэдээллийн хэрэгслээр цацагдаж байгаа баталгаагүй зар сурталчилгаанаас сохирсон болохын судалгаагаар тогтоогджээ. Өөрөөр хэлбэл дээрх тохиолдлоос үүдэн өнгөрсөн онд гэхэд манай улсын 50 гаруй иргэн хөдөлмөрийн мүлчлэгт өртөж амнаас эрүүл мэндээрээ хөрчээ. Анх залуу охидыг өндөр цалинтай ажилд зуучлана гэсэн зарасуудан хоёр эмэгтэй хүний намайны золиосолж байсан баримт 2000 онд бүртгэгджээ. Гэтэл өнөөдрийг хүртэл өндөр царайлаг охидыг ажилд авна, урьдчилгаа төлбөргүй гадаадад виз гаргана гэсэн зарууд хэвлэл мэдээллийн хэрэгслээр цацагцаар байна. Үүнийг зохицуулдаг хууль эрх зүй орчин манад ямар төвшөнд байна вэ? Ер нь бол энэ хууль бас зар сурчилгааны хууль эрх зүй орчин бол манад хангалттай байгаа. Энэ бол гэмт хэрэгээ сурсан сэргийлэх тухай хууль, зар сурчилгааны тухай хуульд бол тодорхой зурдсан. Сая 2012 оны 1 сард батлагдсан худалдаалахтай тэмцэх хуулийн 8-ын 1-р зүйлээр бол энэ хүн худалдаалах хэргийг үйлдэгтгүй заливаа ил буюу далд сурчилгааг одоо хэвлэл мэдээллийн бүх төрлөөр явуулахыг хориглосон байгаа. Хэрвээ энэ хууль тогтоомжийг зөрчсөн тохиолдолд хэвлэл мэдээллийн хэрэгслийг 5 сая төгрөгөөр торгоно гэсэн ийм залт байгаа. Хүн худалдаалах гэмт хэргийн золиослосон нийт хохирогчдын 70 орчим хувь нь 21 нас хүртэлх охид бүсгүйчүүд байдаг. Харин үлдсэн хэсгийг зараар дамжуулан гадаадад ажил хийхээр зуучлуулсан эрчүүд эзэлдэг байна. 2008-9 оны хооронд Туркэс бараг 100 гаруй хүнийг эрх үйл авчирсан. Эдгээр яг 29 хүн худалдаалах гэмтрийн хохирогч болчихжээ гэж тогтоогдсон. Эрүүгийн хэрэг үүсгүүлэхэд 3 удаа хамтсан боловч чадаагүй. Яагаад гэвэл эмчнээс эхнэр нь элсүүлтэй гэдэг сонидор зар тавьдаг. Тэр хамтсан бүх хүмүүс сонингийн зараар хамтсан байсан. Эмчнээс эхнэр нь хүмүүс итгүүл өнөмшүүлдэг. Би өөрөө л алын шашинтай хүн. Бид нэр худлаа ярьдггүй, ер нь муу юм хийдггүй, бусад хүмүүстэй адилгүй гэх мэтчлээ. За тэгээд эмчнээс нөгөө хүмүүсээс мөнгө төгрөгийг хурааж аваад цаана очихлоор нөхрөн тусаад авдаг. Нөхрөн тусаж аваад нөгөө хүмүүсээ чинь бичиг өрөмтөд хурааж аваад виз авч өгнө гэжэлээд ажилд оролдог. Ажилд оролцсоныхаа дараагаар тэд нарыг нэг хааш хашихаа 3-ыг харьцан 4-ийн өрөөнд дотор 18 хүнийг амьдруулж ирсэн. За тэгээд тэд нараас сар болгон байрны мөнгөж хүн тусгаас $300 авдаг. Дээрээс нэмээд нөө оруулж гсэн ажлынхаа цалингийн нөгөө хил мэдтгэрээ явчиж төрүүлээд авчдаг. 2008 онд зөвхөн нийслэл хотод 18 телевиз 20 орчим өдөр тутмын сонин үйл ажиллагаа явуулж байсан. Гэтэл өнөөдөр энэ тоо 2 дахин өсчээ. Залуучуудын хувьд тэр дундаа эмэгтэйчүүдийн хувьд бол интернетээр өөрсдөө зар байрлуулдаг тийм амархан ажил олох юм хүсэл сонирхолтой байна. Эсвэл одоо би маш одоо амархан гадаадад ажиллаж амьдрах хүсэл сонирхолтой байна гэдэг ч юм уу, одоо гадаад хүнтэй танилцсан гэдэг ч юм уу, зуучлах юм бол би одоо гадаад хүнтэй амьдрамаар байна гэдэг ч юм уу. Иймэрхүү зар сурталчилгааны дагуу бас гэмт бүлэглэлийн этгээдүүд эдгээр хүмүүсийг ашиглаж одоо гадаадын улс орнд одоо бэлгийн мүлчлэгээр ашиглаж
босод тохиолдолд одоо зарсан байхыг үгүйсэх аргагүй. Цагдаагийн дагуулгаас хууль бус зар сурталчилгаа явуулж байсан 15 сайтын үйл ажиллагааг зогсоож 4 орчим сайтын зар болон нээлттэй чатын булан хажээ. Гэсэн ч эдгээр байгууллагууд зар сурталчилгааны бодит үнийг зарлуулсан байгууллага хувь хүн өөрөө хариуцна гэсэн том халхавчаар бамба хийж байна. Гэхдээ ингэж өөрсдийгөө хамгаалах эрхцүүн залт байхгүй гэдгийг хууль сахиулагчид сануулж байна. Дараагийн мэдээг танилцуулъя. Засгийн газар махны үнийг өсгөхгүй гэж амласан үнийхээ хүрээнд томоох хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр бэлтгэж эхэлжээ. Харин мах нууцлах тогтолцоо буруу байгаас захууд дээр нийлүүлэлт багасгах хандлагатай болж ирсэн байна. Энэ тухай мэдээллийг Гандима Баатар хунаар бэлтгэлээ. Баян зүрх худалдааны төвд сүүлийн 2-3 оногт махны үн 300-500 төгрөгөөр өссөн нь хүчин шинхэр захаас чинжүүд их хэмжээний мах бөөнөр авч нөөцлж байгаатай холбоотой байж болох нь. Энэ жил нөөцийн маханд хамгийн их хэмжээний зээл олохоор болж байгаа ч мах бэлтгэгчид нь харин хөдөө орон нутгаас биш хүчин шинхэр захаас мах бөөндөж эхэлвэл яг өнгөрсөн жилийн үдэтийн шиг хотынхны өдөр тутмын хэрэглээний мах хомсдож үнэ нь өсөх эрсдэлтэй байна. Бидний ч гэсэн ерөөсөө махны үнэ өсөх шалтгаан тийм л үнээс болоод 3000 байсан мах зүгээр 2800 3000 байсан мах гинт одоо махны цоглуулалтаас болоод тэгэл ерөөсөө 6000 хүрсэн шээ. Тэгэл ерөөсөө буухай болчиход байгаа шээ. Энэ жилийн хувьд 87 тэрбум төгрөгийн зээлийг мах нөөцлөгчдөд олгож 16,000 тонн мах нөөц нь бэлтгэнэ гэсэн мэдээлэл байна. Өнгөрсөн жилүүдэд 5-6 том компани их хэмжээний мөнгө олгож тэдний худалдаа хэлж зориндоо биш цаасан дээр мах нөөцлж байсныг уршгаар хавар хомсдол үүсгэх бас нэг шалтгаан үүсгэсэн учраас энэ жилээс мах нөөцлөх тогтолцоог нь өөрчлөн гэлээ. Энэ одоо 13 оны нөөцийн маханд одоо үйлдвэр ажхуй нэгжүүд оролцож болж байгаа, амлчид орж болж байгаа, чөлөөт бизнес эрхлэгчид бүгд оролцох боломжтой. Тэгээд зойронд нөгөө агуулхад махаа нийлүүлэл тэгээд мөнгөө нөгөө хөнгөлтэй зээлээ тэндээс авахад байна. Тийм их зохион байгуулалттай. Гэвч хямд мах нөөцлөх аргаа сайн мэддэг жижиг бизнесийнхэн яг төслөө бариад ямар хичнээн гүйсэн ч ийм хөнгөлтэй зээлүүд зөвхөн танил талаар олгогдож байна гэсэн гомдлыг хуваарь махны бизнес эрхлэгч бидэнд ярьсан юм аа. Мах нөөцлөл хүн болгонд хөнгөлтэй зээлүүд үүсгэсэн тийм хөтөлбөр яригдаад байна л да. Ийм тэр чинь хэзээ ч хүүхдэхгүй. Би одоошол мах боловсруулах үйлдвэрийн хэмжээгээр төсөл бичээд мөнгө нь олдохгүй л байна шүү дээ. Тэрнийг зөвхөн ямар хүмүүс авах вөхөр тэр төсөл дээр ажиллаж байгаа хүмүүсийн ахトゥ төрөл төрөсөд одоо шилэлвэл энэ дүүргийн засаг дарга тэгэл тодорхой хэмжээний эрх мэдлүүдийн төрөл садал тэрийг хоож иднэ үхээс биш төслийг тэрнээс биш ард түмэнд үйлчилж байгаа хэлбэр огт байхгүй шүү дээ. Өгөн жилийн үдэд эдшний цагаар махны үн хамгийн хямд бөгөөд тогтвортой байдаг ч мах нөөцлөх нэрээр ганцхан сард зах зээлээсээ 16,000 тонн мах бөөндсөн сүүлийн 2 жил харин ч эсрэгээрээ үн өсөх хамгийн эрсдэлтэй үе болчиход байгааг тэд хэллээ. Мөн 4 улирал дамнан арчилсан малаа хотод авчирсан зарахтай малчид килограммаас нь 4,000 төгрөг арайхан олж байхад хүчин шинхраас гараад 2 км-ийн зайд үн нь 2-2.5 дахин нэмэгдэж 10,000 төгрөг хүрдэг тогтолцоог харин төр зэгцэлж үйлдвэрийн жижиглэнгийн сүлжээнүүдийг дэмжих хэрэгтэй байгааг өнөөдөр хэвлэлийн урал зарласан махны бизнес их юм онцолж байгаа маа. Махны энэ хамгийн их өсөлт шингээд байгаа хэсэг дээр нь засгийн газар маань бодлого шилжүүлжтэй зохицуулалт хийх нь бол энэ маш үр дүнтэй арга болно. Хэрвээ улсад нөгөө 16 тонн 16,000 тонн махаа нөөцлөх юм бол бас ингэж болж байгаа. Жижиглэн худалдаанд явуулаад амтчгүй хамтчгүй алга болгож ирснээр нөгөө 16,000 тонн махаараа энэ бөөнийхөө зах дээр интервенц хийх юм бол аюул олонтойг интервенц хийж болно. Махныхаа үнийг алдахгүй ихсгэр л гаргаж ирээд зараад байх юм бол тийм ээ. Төр махны үнд шууд оролцох боломжгүй ч үн хөөрөгддөг шат амжилгуудыг нь багасгах, чирэгдэлгүй чөлөөт худалдаа эрхлэх боломжийг харин хангалттай олгосон зохицуулалтуудыг хийж өгөх ёстой. Махны үнийг барих гол арга нь хүчин шинхэр зах шиг бөөний захуудыг нийслэлийн дүүрэг бүрт байрлуулах явдал юм а. Энэ санал дэмжигдэн яамнаас бичиг баримт нь боловсруулагдсан ч ажил болтлоо ахад жилээс баггүй хугацаа шаарддагна гэж үйлдвэр хөдөө аж ахуйн яамныхан хэллээ.
Олон нийтийн дуу олоосон цаг үед мэдээлэл хөтөлбөр таамт байгаа зүгтэй хүн байлаа. Эзэн Чингис хааны мэлмиг гисний 850 жилийн хүрээнд өнөөдөр төрийн ордонд шилдэг 850 сурагч Монгол улсын иргэний үнэлгээ гард авч андгаа тангараг өргөлөө. Монгол тэнгийн дор Монгол хүний чинь их орны хаан төлөө. Залуу үеийнхэнд эх оронч сэтгэлгээг төлөвшүүлэн түүх соёлоороо бахархах, эх орон ард түмнийхээ өмнө хүлээх хариуцлагаа ухамсарлаж, чин шударгаар амьдарч хөдөлмөрлөхөд залуучууд энхүү андгаллаа. Монголын залуучдын холбооноос санаачлан жил бүр улс төрөлхсөний баярын өдрөөр зохион байгуулж ирсэн иргэний андгаа өрөөх ёслол энэ жилээс эхлэн их эзэн Чингис хааны мэндэлсэн түүх төдр болж байхаар тогтлоо. Бид нэр Монголын ирээдүй, Монголын мөн хойч үе, бид нэр эх орноо авч явах хүүхдүүд тийм болохоор бид нэр ямар байна, улс орны нүүр царай бид нараас шалтгаална гэж бодож байгаа. Монгол бахархал гэдэг нь миний ойлголтоор бол эргэн хүн байх гэдгийг ухаарч ойлгож, ер нь л бол эх орноо бахархал тийм их үл эх орноо бахархал сэтгэлтэй байна. Тийг л ойлгож байна. Монгол хүнд одоо эзэн Чингисээр бахарх хэвээр тий энэ газар шороогоороо бахарх хэвээр эх орноороо бахарх хэвээр ер нь бол тэгээ Монгол бахарх болол гэдэг ер нь бол Монголын бүх хэд зүйл гэж бодож байна. Бид нэр бахархлаа бий болгоно гэдэг бол өөрсдөө бид нэр дараагийн ээлжинд бахархал болохын тулд юу их хэстэн бай гэдэг өөрлөл гэрийн даалгавруудыг залуучууд маань өөрсдөө бий болох хэвээр. Дээрэс нь гэрийн даалгавар гэж энгийн үгээр хэлж байгаа боловч энэ бол тухайн залуучуудын мөрөөдөл, тухайн залуучуудын амьдралынх нь зорилго нь байх хэвээр. Монгол улсын ерөнхий сайдын ивэлдээр 10 дахь жилдээ болж байгаа ангаа өрөх ёслол Монголын их хаадын тоог бэлэгдсэн 37 сургуулийн 850 сурагч нийгэм улс төр урлаг соёл спортын салбарт амжилт гаргаж Монгол улсынхаа нэрийг дэлхийд гаргаж байгаа алт орнуудаас Монгол улсын иргэний үнэмлэхээ гард авлаа. Өнөөдрийн Монголын залуучууд дээр өшөө том хариуцлага хэлж байгаа. Би эзэн Чингисийн үрсэд гэж бид цаашаа дэлхийс гадна бид энэнийг цаашаа яаж авч явах вэ? Бид үнэхээр өөрснөө хүн бүхэн өөрөө эзэн хичээвэл заяа хичээнэ гэдгээр хүн бүхэн хичээж ажиллах учиртай. Улс орон хөгжнөө, ард түмэн хөдлөнөө гэдэг бол манай Монголын иргэн бүхэн тэр дотроо манай Монголын залуучууд бүхэн өөрснөө хичээж ажиллана гэсэн. Улс орныхоо өмнө хариуцлага хүлээн бийдан шийдвэр гаргах амьдралын анхны алхмаа хийж байгаа эдгээр хүүхдүүдээр дамжуулан хүүхэд залуучуудад эх оронч үзлийг төлөвшүүлэхэд Монгол улсын иргэний андгаа өрөх ёслол ихээхэн ашиглагдaltaй. Хүүхдийн эрх ашиг хамгаалахад тулгамдаад байгаа олон асуудлыг хэлэлцэх зорилгоор хүүхэд бүрийг хамгаалах сэдэвт форум өнөөдөр боллоо. Монгол улсын ерөнхийлөгчийн Эвелдор зохиогч зөвхөн форумд хүүхдийн эрх ашиг хамгаалах чиглэлээр ажилладаг төрийн бус байгууллагууд болон шийдвэр гаргах түвшнийх оролцож санал бодлоо солилцжээ. Монгол улсын хамгийн том баялаг нь хүн ам, тэр дундаа хүүхэд юм. Тийм учраас хүүхдийн ирээдүй хамгийн гэгээлэг, цэлмэг байх ёстой гэдэг санаа форумын гол зорилго байлаа. Мөн хүүхдийн гэсэн тодтолтой зүйлийг дэмжиж хөхүүлэх хэрэгтэй. Үүний тулд санал санаачлах хамгийн чухлыгч зохион байгуулагч Diamond Press, Хөрс дэлхийн төрийн бас байгууллагын хүндсэн. Үүний жишээ болгож тед өөрсдийн санаачлахаар 513, 14-р сургуулиудын хажуугийн зам дээр зам тээврийн ослоос сэргийлэх сануулгах самбарыг хүртэл байрлуулсан байна. Хүүхдэд хамаатай бүхэн өнөөдөр хилээд маргааш замхардаг утаа айтал байх ёсгүй. Харин ч хамгийн түрүүнд заа гэд хэрэгжүүлдэг ажил байх ёстойг энэ үеэр онцолж байна. Сүүлийн үед бид уул уурхай түнэс олох баялагын талаар их ярьдаг болсон. Гэсэн ч хамгийн том баялаг болох хүүхдийн аюулгүй байдлыг хангах тухай цөөхөн дурдж байгааг төрийн бас байгууллагын хөндлөө. Тэд хүүхдүүдийн сургууль руугаа эрүүл аюулгүй орчинд хүрч 9 мин тарих нөхцөлийг бүрдүүлж улсын сургуулиудыг автобустай болгох санаачилгыг гаргаснаа өнөөдөр мэдгдлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдор зохион байгуулагдсан хүүхэд бүрийг хамгаалах формын хүрээнд хүүхдүүдийн өмнө тулгардаг олон асуудлыг томчууд бид арай өөр нүдээр олж харсан. Тухайлбал олон зүйл дээр стандарт тогтоодог атлаа хүүхдийнхээ идэж уух хоол хүнс сурч хүмүүжих орчинд нөхцөлд нь хяналт тавьж хязгаар тогтоож чаддаггүй. Үүний нэг жишээ болсон улсын сургуулийн автобусыг нэгдсэн стандарттай болгож үйлчилгээнд нэвтрүүлэх ажлыг төрийн бас байгууллагын эхлүүлж байна. Өвлийн хүйтэнд байтгаад зуны халуунд ч гэсэн хүүхдүүд тэндээс наашаа явахд ямар байдаг лээ. Тэгэхээр энэ автобус бол одоо хүүхэд хоошоо налаа суухд ямар байдгийн, бариулал нь ямар байх ёстой, энэ бүх стандартыг хангасан юм автобус. Дарь ихийн
чиглийн сургуулиудыг бид нэр судалсан юм а. Энэ сургууль маань 58 дахь сургууль бас таарлаа. Ингээ хамгийн гол нь өвөл өнөөдөр Улаанбаатар хот ямар хүйтэн бэлээ. Өглөө эрт 7 цагаас гараад бүтэн цаг алхаж ирдэг хүүхдүүд байна. Тэдний хэрэгцээ зориулж энэ автобусыг гаргаж байгаа шүү бид нэр. Жагийн эцэд барилдаг 2200 гаруй сурагчтай тус сургуулийн сурагчдын 40 гаруй хувь нь холоос явдаг болохоор үнэхээр нүдэд олсон тусламж боллоо гэдгийг 58 дугаар сургуулийн багш сурагчид хэлж байна. Манай хүүхдүүдийн ихэнх нь холоос явдаг хүүхдүүд нэгээс хоёр автобус дамжих юм уу эсвэл одоо микрогоор автобусаар зарим тохиолдолд явган явдаг ч юм тохиолдол байдаг. Нодлингийн судалгаанд бол нэг хүүхэд одоо зурслангаас 1 км газар явган явж чичилд ирдэг гэсэн юм судалгаанд байсан орж исэн. Фаст тэгэл л амар өндөр энэ автобус тална. Маань 58 дугаар сургууль захын сургуулиуд ингээд хол газраас яд хүүхдүүд зөндөө байдаг. Тэгээ маань сургууль чинь тийм зах гэр оруулын захын сургуулиуд болохоор тийм метро уулаа ихтэй гудамж талбайны бохирны тийм тэгээ тэрний сар хилээд ингээд автобус талоод нэг чиглэлийн үүтэ болж байгаа юм. Таатай байна. Хүүхдүүдийг болзошгүй аваар автобуслаас сэргийлэх ажил зөвхөн сургуулиудыг зориултын автобустай болгосноор хязгаарлагдахгүй. Нийслэлийн цагдаагийн газар, замын цагдаагийн газруудтай хамтран чамгүй алан ажлыг эхлүүлэхээр төлөвлөснө. Diamond Press хөрс дэлхийн төрийн бас байгууллагын ярьлаа. Тэд мөн сургуулийн автобусыг сургуулиудын удирдлагад хүлээлгэж өгөө зогсохгүй нийслэлийн өмчөд тусгуулна. Ингэснээр автобусны жолооч шатхууны зарлыг төсөв тусгуулах боломжийг хайна гэдгийг ч хэлж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг. Эзэн Богдо Чингис хаан Тэмүүжний мэндэлсэн огног. Бэлгийн тооллын өвлийн тэргүүн сарын шинэ нэгэн хэмээн үздэг. Энэ өдрийг Монгол бахархлын өдөр хэмээн нийтж бүхний тэр ёслон өндөгдөж байна. Төрийн хэлсэн хөл цагаан тугийн дагуул хангал эрхт цагаан сүлдийг Дорногой аймгийн музейд хүндэтгэн заллаа. Монголчууд олон зуун жилийн тэртээс хинч халдашгүй гэсэн утгатай хангал эрхт их цагаан сүлдийг хязгаар нутгуудаа залж тахиж иржээ. Эхэзэн Чингис хааны алтан ургийн гол шүтэн болсон энэхүү тугийг 1930 онд Түгш удамч Пүрвийн Дорж тахиж байсныг түүхийн шаргал хуудаснаа тэмдэглэн үлдээжээ. Хинч халдашгүй гэхийн сүлдийг Дорногов аймгийн Хөвсгөл сумын Сүлдэн Хөх толгой гэх газар 1630 оноос хойш тахиж байжээ. Хожим нь их хилмигдүүлэлтийн үед хуучны эд зүйлсийг устгахад эвдэж сүйтгснийг нь Түгш удамт ойдов гэлч сэргэн авч өнөө хүртэл хадгалсан байна. Судлаачдын хэлж байгаагаар манжууд хүчирхэгжиж Мин улс доройтх үед алтан үргийн залгамжлагч хаадууд төрт ясны уламжлалаа чангатгаж хязгаар нутгуудаа хангал эрхэт их цагаан сүлдийг залж байжээ. Одоогийн Арахангай Хөвсгөл аймгийн цааг нутгаас 40 өрх айлыг энэ одоо цагаан сүлдүүг дагалдуулж говьд одоо байршуулсан ийм түүхт юм билээ. Тэгэхээр энэ одоо говьд ирсэн тэр улсууд тэр далай одоо хангай газраас салгалдсан улмаас өөрснийх одоо оршин тогтносч тэр тугаан тойрч байсан тэр газар утга хөвсгөлөд ирсэн. Сүүлийн жилүүдэд түүхийн үнэ төв болох буш бунханг иргэд дур мэдэн ухах нь ихсэн. 2006-аас 2007 онд Дорногов аймагт энэ байдал газар авч эхлэхэд нутгийн иргэд санаачлаг гаргаж улмаар удирдлагуудын хамт таслан зогсоосон байна. Түүхийн чухал олдор үзмрүүдийг хамгаалахад даацтай үүрэгт оролцсон эдгээр иргэдэд сүлд залах хэслийн үеэр соёл урлаг, спорт, аялалж уучлалын яамны сай талархал илэрхийлж батламж гардуулсан юм а. Мөн хангал ирэхэд их цагаан сүлдийг сайхан хэрэгжиж эхэлсэн ховор найдан үзмрүүдэд зэрэглэл тогтоох ажлын хүрээнд Дорногов аймгийн номер 1 брэнд үзмрээр нэрлэлээ. Үнсийн энэ чухал үзмрийг илж үзэх ард түмний иргэдийн маань мөн газар газрын жуулчдын хүл тасрахгүй ийм нутаг болоосоо гэж Дорногов аймагт бид хүсэж өрөөж байна. Тэгээд Дорногов аймагт байгаа энэ их цагаан сүлд маань бас тохиолдлоор манай агуу их соёон гэгэр үлэгч Ноён Худаг Данзан Аравжаагийн нутагт олдсон нь бас их
илүүдэг үстэй юм аа. Ер нь түүхэн юм гэдэг чинь бол асар их хүнтэй. Улс орны түүх. Улс орны түүхэн юм гэдэг чинь гадар дараа хадгал, гадрынхаа хөрсөнд хадгалж байгаа. Энэ хадгалагдаж байгаа юм гэдэг чинь хойш хойш бидний хойш хойш үеийнхэнд гарч ирэхээр яах вэ? Эх орноо батлах хамгаалах. Энэ асуудал маш их хэрэгтэй болно. Дорногов аймгийн музейд 60-70 сая жилийн тэртех үлг өрвлийн чулуутсан өндөг, булууны яс, арслан зааны аман хүзүүгээд тун ховор үзмрүүд хадгалагддаг юм байна. Харин хангал ирэхэд цагаан тугийг залснаар ийхүү түүхэн ховор үзмэр нэгээр нэмэгдлээ. Энэ жилийн 11-р сарын 14 бол бэлгийн тооллоор өвлийн тэргүүн сарын шинийн нэгний өдөр юм а. Түүхэн их сурвалжуудад их эзэн Чингис хааныг өвлийн тэргүүн сарын шинийн нэг нь мэндэлсэн хэмээн тэмдэглэсэн учраас Монгол улсын их хурал түүний төрсөн өдрийг бэлгийн тооллоор тэмдэглэж байхаар хуульчилжээ. Жил бүрийн өвлийн тэргүүн сарын шинийн нэгнийг бүх нийтээр амрах баярын өдөр болгон нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулийн тусгажээ. Өөрөөр хэлбэл тухайн жилийн өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн хідэн тархна уу тэр өдөр нь эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр хэмээн үзэж баярын өдөр болгон тэмдэглэж байх юм байна. Мөн үүнтэй зэрэгцээд бүх нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулинд бас нэг өөрчлөлт оруулсан нь 11 сарын 26-ны өдрийг бол одоо баярын өдөр байхгүй юу гэдэгт санал хураахад бол тэмдэглэлт өдөр болохоор ингээд их хурлд санал хураагдсан. Ийм учраас бол одоо 11 сарын 26 болвол тэмдэглэлт өдөр болно. 11 сарын 26-нд бол бүх нийтээрээ амрахгүй бүгднээр гол тунхсан баярагаа бол харин тэмдэглэлт өдөр хэлбэрээр тэмдэглээд явахаар болж байгаа. Эзэн Чингис хааны мэндэлсэн өдрийг Монгол бахархлын өдөр хэмээн нэрлэж байхаар Монгол улсын ерөнхийлөгч зарлаг болгосон юм а. Энэ жилийн хувьд Монгол бахархлын өдрөөр Сүхбаатарын талбайд төрийн далбайг залах ёстой болно. За мөн төрийн 9 хөлт цагаан тугийг ордныг нар зүв тойруулан цэнгүүлнэ гэж төрийн ёслолын албанаас мэдээлж байна. Мөн Чингис хааны мэндэлсний 850 жилийн ойд зориулсан Тэмүүжин 850 маркны нэлт төрийн түүхийн музейд болохоос гадна үндэсний түүхийн музейд Чингис хааны үед хамаарах олон сонирхолтой үзмрүүдийг дэлгэнэ гэж байлаа. Улс орны тусгаар тогтнол бичиг соёлтой салшгүй холбоотой. Би Монгол хүн гэдгээрээ бахархах үндэсний бичиг соёлоо түгээн дэлгэрүүлэх зорилгоор өнөөдөр эрдэмтэд судлаачдыг оролцуулсан хэлэлцүүлэг. Монголчууд бид үндэсний бичгээ каллиграф урлаг болгосноос хойш 20 гаруй жил өнгөрч байна. Монголоо гих сэтгэлтэй хэдхэн хүний санаачилгаар Монгол уран бичлэгийн уралдаан анх зарлагдаж байсан тэр үеэс каллиграф буюу уран бичлэгийн шинэ үе эхэлсэн гэж уран бичлэгтнүүд хэлж байна. Монгол бахархлын өдрийг өгтөн өнөөдөр Мөнх Тэнгэрийн бичиг нэртэй уран бичлэгийн үзэсгэлэн өнөөдөр нээлттэй хэлсэн байна. Энэ бүтээлд Монголын нууц төвчөг ганц ч алдаа мадаг гаргалгүйгээр урлагийн бүтээл болгон уран бичмэлээр бичгэд 2 сарын хугацаа шаардсан гэж уран бичээч Ганбаатар бүтээлээ танилцууллаа. Яг л ийм хөдөлмөр, сэтгэл, оюун ухаан шаардсан 50 орчим бүтээл Мөнх Тэнгэрийн бичиг үзэсгэлэнд тавигджээ. Бусад бичиг үзэсгэлэндээ байхгүй нанд ийм монгол бичиг байна. Жишээлбэл монгол бичиг бол өөрөө нуруутай. Нуруутай тийм. Тэгээд маш цөөхөн үсгээр зурлагаар тэмдэглэгддэг. Энэгээр л гайхамшигтай. Маш цөөхөн зурлагаар тэмдэглэгддэг үсэг бол монгол бичиг. Аа гэтэл бичиг үсэг бол ингээл олон үсгтэй олон дүрстэй байх тусам хэцүү үсттэй тийм. Тэгэхээр манайхан бол бичиг үсгийн тэмдэглэгээний хувьд бол зурлаг бол хамгийн цөөхөн. Тэр битгэл аа оо дээтэй гэдэг юм уу? Үсгүүдсүмөр ингээд ижил хоёр үсгийн нэг дүрстэй биш. Тэр энэ сурангуу гэж байж болохооргүй болчих юм л. Тэр энийгээр бие даасан онцлогтой. Монгол улсын ерөнхийлөгч Мөнх Тэнгэрийн бичиг үзэсгэлэн гаргахыг санаачилжээ. Тэрээр Монгол үсгийг түгээн дэлгэрүүлэхийн тулд өөрөөсөө эхлэн ажил хэрэг болгож байгааг хэллээ. Одоо Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн бүх цахилгаан утас мэдчилгээг Монгол үсгээр үйлддэг болсон төдийгүй ихтэй сургуулийн дипломыг Монгол үсгээр хөрвүүлэн бичдэг болсон юм а. Өнөөдөр манай хамгийн газрын вэбсайт анхудаа одоо Монгол бичгээр банк гарч цаашаа үргэлжилж байхаар ийм Монгол бичгийнхаа вебсайтыг нээж байгаа. Энэ үйл ажиллагаа цаашаа үргэлжлэн байх гэж бодож байгаа. Би Монгол улсад нэг өдөр Монгол бичгийн өдрийг тэмдэглэдэг биш. Бүх өдөр нь Монгол бичгийн өдөр байгаасаа бүх хүн Монгол бичгээрээ бахархдаг бичдэг байгаасаа гэж ингэж мөрөөддөг.
Каллиграфчууд монгол өчгийг зөвхөн цаасан дээр бичдэггүй юм байна. Энэ үзэсгэлэнд монгол өчгийг уран баримт болгосон бүтээлүүд олны анхаарлыг татаж байна. Одоо дээрээсээ доошоо тий одоо ингээд дэлхийн татгах хүчтэй холбоотойгоор тэгээ босоо тийм сайхнаар үнэхээр гайхалтай. Тэгээд хүний гар бичиж байхад хизээч ядардаггүй тийм сайхан бичиг юм аа. Титэм, шүд, нуруу, сүүл, гидэс гээд монгол өчиг бол дэлхийд ганцхан хүн бичиг гэж судлаачид үздэгэ. Хосгүй тооцогдох энэ бичгээ урлаг болгох санаачлагыг анх Актимж Акимгуа гаргаж байжээ. Дэлхийд одоо ингээд ухаан шувуу гээд бичгэд яг шувуу болчихдаг дүрснээр нь тэгээ бичиж болдог бичиг дэлхийд байхгүй. Ерөөсөө л монгол бичиг. Монгол бахархлын өдөр зориулан гаргасан энэ үзэсгэлэнгийн үеэр анх удаа каллиграфи мастер цолтонгод төрөн гарсан юм а. Зураач Бат Төмөр, Жамин Сүрэн, уран зураач Бат Хоёр нар энэхүү цолыг хүртлээ. Төнгөсөн манай сурчлах хэсэг шинэ мэдээлэлтэй төрийн ордноос ирлээ. Төрийн ордны өмнөх хөрөгтгөл хэсэг буюу Эхэзэн Чингис хааны хөшөө болон Мортон Баатруудын хөшөө цогцолбрыг орчин үеийн шинэ гэрэлтүүлэгтэй болгож өнгө төрхийг нь сайжруулсан байна. Эхэзэн Чингис хааны мэндэлсний 850 жилийн ойн хүрээнд засгийн газраас санхүүжилтийг нь гарган хөшөө цогцолбрын гэрэлтүүлгийн ажлыг хийж гүйцэтгэн ийхүү Монгол бахархлын өдрийн босгон дээр хүлээлгэ өглөө. Төслийн гүйцэтгэгчээр гэрэлтүүлэг чимэглэл компани ажиллаж, за нийтдээ 200 лед гэрэл мөн 400 вольтын 70 гэрлийг энэ шинээр барьлуулжээ. Энэ төрийнхөө ордны ёс хүндлэхийн ордныг бол үнэхээр бас сайхан гадны улс орнуудын яг тэр хөшөө дурсгал цогцолбрууд яаж гэрэлтдэг тэр стандартаар нь гэрэлтүүлье гэдэг энэ сан санаачлагыг ажлын хэсэг дээр яриад энэний дагуу бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтыг хийгээд тэгээ энэ ажлыг хийхэд манай гэрэлтүүлэг чимэглэл компанийн бас сэтгэл зүйн гаргаж ажилласан. Дээд талын тэр цагаан гэрэлтүүлгийг хийхэд 200 орчим лед гэрэл түүний доотлын шар гэрэлэн гэрэлтүүлэхэд одоо 20 орчим одоо өндөр чадлын одоо Европын хэмжээнд одоо нэр одоо чанар хэмжээнд үнэлэгдэг Philips-ийн гэрэлтүүлгийн 400 ватын прожекторуудыг тавилаа. Эхэзэн Чингис хаан Тэмүүжиний мэндэлсний 850 жилийн ойд зориулсан 5 удаа томоохон төрөлт өгсөн. Чингис хаан бол их өшөө авч юм байсан. Мах идэх шүд амн баяу. Хүн идэх шүд сэтгэл баяу. Бид бүхэнд үнэт сургаал гүртэл болохоор оюун санааны өвийг өвлүүлэн үлдээс юм аа. Чингисийн толгой санаа бодлын мартчихсан. Энийг манай түүхэн улсууд нэг судалдаг, сонирхдаг. Эзэн бүгд Чингис хааны бэлэг сургаал. Өнөөдрийн хооронд орсон сүүл явдлын мэдээлэлс танилцууллаа. Одоо үргэлжлүүл олон улсын мэдээнд анхаарлаа хандуулна. Энэ жилийн 3 дугаар хагаст Японы эдийн засгийн өсөлт зогсон байдалд орсноо нь Европын ихэх улс орнууд эдийн засаг уналтанд орсон, цаашлаад дэлхийн эдийн засгийн өсөлт суларсныг гэрчилж байна гэсэн дүгнэлтийг шинжээчид хийж байна. Дэлхийд эдийн засгийн чадамжаар 3 дугаарт бичигдэж байгаа энэ улсын эдийн засаг өнгөрсөн 7-9 дугаар сарын хугацаанд 3.5% уналтад гарсан байна. Японы эдийн засаг суларсан гол шалтгааныг өнгөрсөн саруудад үүссэн Япон хятадын хоорондын газар нутгийн маргаанаас үүдэлтэй хятад улс экспортын салбартаа хязгаарлалт хийсэн асуудал тэргүүлж байна. Энэ үзэгдэл нь хятад Америкийн нэгдсэн улсын эдийн засгийг энэ жилийн 3 дугаар үйлчлэлийн байдлаар 3% хүрэх болов уу гэсэн урьдчилсан хамгаалалт нөлөөлж бодит байдал үүнээс хавьгүй доогуур үзүүлэлтэнд хүрсэн байх магадлал туйлын өндөр болгож байгаа юм а. Дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт суларсан нь дэлхийн эдийн засгаас шууд холбоотой гэж үзэж байна. Дэлхийн эдийн засаг суларч байгаа нөгөө талаас дэлхийн эрэлтийн үзүүлэлт суларсан зэрэгсүүдэн тодорхой хугацаанд манай улсын эдийн засаг зөксөн байдалд орох нь гарцаагүй боллоо. Хэрвээ Европын холбооны сангийн сайднаар төсвийн танилт хийх төсөл төлөвлөгөөгөө батлах чадахгүй байдал улам бүр хүндрэхээр байна.
За хэдтэн эдийн засгийн хувьд өсөлт удаашширсан ч бүтээгдэхүүн үйлдвэрлэл автуулан жижиглэнгийн худалдааны үзүүлэлтүүд бага зэргээр дээшлээд байна. Харин Япон улсын эдийн засгийн хувьд цаашид ч уналт ажиглагдах тухайлбал 10-р сараас 12-р сарын хооронд хугацаанд энэ үзүүлэлт нийлээд өндөр гарах магадлалтай байна. Өнгөрсөн 3-р улирлын байдлаар хэрэглэгчдийн зарцуулалт 1.5%-аар хамтарсан хөрөнгийн салбарын зарцуулалт 3.2%-аар тус тус буурсан үзүүлэлттэй байгаа юм. Үүний зэрэгцээ өнгөрсөн жилийн 3-р сарын 11-нд болсон байгалийн гамшигын дараахаа сэргийн босголтын ажиллагаач сулрсан байна. Одоогийн байдлаар Японы эдийн засаг гадаадын хөрөнгө оруулалтын салбараас тодорхой хэмжээний ашиг олж байгаа гэсэн дүгнэлтийг ихэнх эдийн засгийн шинжээчид өгч байна. Буддын гүн ханы тэргүүн 14-р далайлам 21-р зууны аливаа нэг үл ойлголцлыг яриа хэлцээний замаар шийдвэрлэх зүйтэй гэж их дэлхийн оршин суугчдад сургаал номоо хайрлаж байна. 1989 оны Нобелийн их тайвны төлөөх шагналыг хүртсэн далайлам дэлхийгээр тойрон аялж энх амгалан тайван тогтвортой байдал дураалан дуудсан номлол айлтгалаа хийж байгаа юм а. He went to see the Tower of Himeji. Бям гарагт Окинава цэцэг захааны нэгжид хүрэлцэн ирсэн тэрээр ням гарагт Хиэмуригийн цамхаг буюу дайны үеэр сувлэгчээр ажиллаж байсан ахлах сургуулийн нэгэн охины гигант дурсгалд зориулсан зурсамжийн зохицуулбар зочсон байна. Наха хотод хийсэн айлтгалдаа 14-р далайлам 20-р зууны шинжилгээний технологийн хөгжил нь иргэдэд амьдрах таатай орчин нөхцөлийг бүрдүүлсэн ч Хирошима болон Нагасакигийн цөмийн бөмбөгдлийн үеэр олон тооны гим зэмгүй иргэдийн амьнас хогёрсон гэдгийг дурсан байна. 21-р зууны их дэлхийн оршин суугчид үзэл бодлын ялгаас байр сурнаас шалтгаалan амьнасаа алдах ёсгүй энх тайвны яриа хэлцээгээр альва нэг үл ойлголцлыг зохицуулах ёстой гэдгийг тэрээр онцлон тэмдэглэж байла. Энх дэлхийн энх тайв нь хувь хүн иргэн бүрийн тайван нөхөрсөг харилцаанаас эхэлдэг учиртай. За 14-р далайлам альва нэг хүн өөрийн сэтгэл зүрхэндээ тайван амгалан байдлыг үүсгэж чадсан нөхцөлд энэ гэр бүл хамтын нэгэмлэгдэж тархаж улмаар 10 20 жилийн дараагаар эрэг үрдөнгөө өгнө гэсэн номлол айлтгалыг хурсан олонд түгээсэн юм а. Одоо усаг уур өвчний хүрээлэнгээс ирүүлсэн цагаан гарын мэдээ хүлээвэнү. Мэдээг анхлахын бэлтгэн үргэдэг цаг үрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан хүлээ авч үзсэн та бүхэнд баярлалаа. Баяртай.